гинөө. Тэг хуулийг хэрэгжилтийг зохион байгуулах үүрэг бол засгийн газарт байдаг. Сая бас таны ярьж байгаа асуудлууд дээр анхаарч хаана яагаад одоо хэрэгжилтэнд одоо удаашрч юу, саатч юу гэдэг дээр бас тодруулж танд бас хариу мэдээлэл өгье. За гэр бүлийн тухай хуульд сая таны одоо ярьсан цус ойртолтой холбоотой хамаатан саднаа бас тодруулахтай холбоотой тодорхой зохицуултууд орсон байгаа. Яалтчгүй одоо энэ 1999 онд батлагдсан хууль нэг 8 удаа нэг жижигхэн одоо найруулгын шинжилтөд өөрчлөлт орсон. 16 оноос гэр бүлийн тухай хуульд бас шинжилэлт найруулж их хурлаар оруулах гэж одоо үе үеийн засгийн газраас оролдож их хурлд оруулж буцаагдаж байсан. Ийм одоо бас чухал ач холбогдолтой хуулиа. Өнөөдөр үндсэндээ бол гэр бүлийн үндсийн ялангуяа одоо гэр бүл салалтаас болж одоо хүүхдүүд тохирч байгаа асуудал нийгмийн хөгжил дэвшилтэд холбогдоод гэр бүлд одоо гэр бүлийн харилцаанд одоо үүсэж байгаа олон одоо чухал харилцаануудыг зохицуулах ийм шаардлага үүсчээд байна. Тэгээ Монгол улсын үндсэн хуулинд бол гэр бүлийн харилцаанд эрэгтэй эмэгтэй тийм үү тэгш эрэгтэй гэрэлд нь одоо хуулиар тогтоогдсон насанд хүрсэн эрэгтэй эмэгтэй одоо хоёрын тэгш эрх сайн дурын харилцаан дээр үндэслэнэ. Гэр бүл их нялхас хүүхдийн одоо ашиг сонирхлыг төр хамгаалнаа. Зам одоо хүний эрх хэрэгжүүлэг зөрчигдөө тэмцэх хөндөгдсөн эрхийг сэргээн эдлүүлэх үүргийг одоо иргэнийхээ өмнө одоо төр хүлээнэ гэсэн үндсэн хуулийн заалтууд байгаад байдаг. Гисэн мөртлөө амьдрал дээр одоо бодит байдал дээр хэрэгждэггүй. За мөн одоо бас Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын бичиг баримт хүн амын одоо тогтвортой өсөлтийг дэмжих идэвхтэй бүтээлч одоо иргэн гэр бүлийг төлөвшүүлнэгээ заасан. Тийм одоо бас бодлогын олон бичиг баримтуудад тусгагдсан засгийн газрын одоо үйл ажиллагааны хөтөлбөр дээр хүртэл одоо бид бүхэн бас гэр бүлийн тухай хуулийг шинжилэн батлуулж чанартай амьдрал гэр бүлийн одоо гишүүний оролцоог дэмжих одоо хөтөлбөрийг хэрэгжүүлнэгээ заасан байнамаа. Энэ хүрээнд энэ хуулийн төсөл орж ирж байгаа. Тийм болохоор одоо саяны одоо ярьж байгаа гэр бүл салалт болон нэлээд олон одоо чухал харилцаануудыг зохицуулж байгаа. Тэгээд цус ойртолтыг бол нэг ДНХ-ийн шинжилгээ өгөөд тогтоолгох бололцоог нь одоо энэ хуулиар нээж өгсөн 5.5 дээр. Өнөөдөр Монгол улсын одоо нийт хүн амын 6.1% нь одоо цус ойртолттой байна гэсэн юм судалгаа гардаг. Энэ бол Монгол улсын одоо үндэсний аюулгүй байдал цаашлаад хүн амын удмын сан гэдэг бас ноцтой учраас одоо энэ дээр зайлшгүй одоо энэ хуулинд оруулж өгсөн. За мөн одоо хамаатан садан мөн үү биш ээ гэдгээ тогтоолохыг бол өөрсдөө сайн дураар тогтоолох ийм бас одоо боломжийг бас энэ хуулинд бас зохицуулж өгсөн байгаа. Тийм болохоор одоо таны одоо санаа зовж байгаа эдгээр асуудлуудыг энэ хуулинд урдан зохицуулагддаг байсан бол одоо зохицуулахаар тусгасан байгаа гэдэг хэлье. Ганц зургийн тэмүүлэн шүү. Тодруулна. Энэ заалтуудаас би гол үндсэн 7 асуултаас гол үндсэн юм нь одоо юу гэдэг юм бэ? Генетикийн судалгааг хөгжүүлэх асуудал байдаг. 2022 онд батлагдсан энэ асуудал дээр бид нар генетикийн лабораторийг байгуулаач. Энэ чинь зөвхөн хүнтэй холбоотой асуудал биш ээ. Үндсэндээ дэлхийн зах зээл дээр жил бүр одоо юу гэдэг 8 тэрбум ам долларыг одоо юу гэдэг зах зээлийн судалгаанд нь зарцуулаад байгаа байхгүй генетикийн чиглэлээр. Тэгэхээр эн чинь Монгол улсын цаашдын ирээдүйн хөгжүүлэлт энэ хөдөө аж ахуйн салбар дээр байгаль орчин дээр түүх археологи